Өдөр тутмын бурхны үг. Аянга зүүн зүгээс цахих үед энэ нь би ярьж эхлэх яг тэр мүч байх бөгөөд аянга цахих мүчид бүхий л дээд тэнгэр гэрэлтэж бүх хотод уурч эхэлнэ. Бүх хүн төрлөختөн зохих ёсоор цэвэрлэгдэн зэгцлэгдсэн мэд санагдана. Зүүн зүгийн гэрлийн энхүү цацрагийн туяан дор бүх хүн төрлөختний анхдагч дүрн илчлэгдэж нүтэнгэл бож өдлөн ухарцсан байна. Цаашлаад тэд өөрсдийн муухай төрхөө яаж нуухаа мэдэхгүй болдог. Дахин хэлэхэд тэд миний гэрлээс зүхтэн уулын агуу руу дөрвж байгаа амттай дил. Гэсэн ч тэдний хинэнч миний гэрэл дотроос холдож чадахгүй. Бүх хүндрэлтэн айдас төгшүүрийн атханд оршиж бүгд хүлээсээр бүгд гарсаар байна. Миний гэрэл залран ирснээр бүгд өөрсдийн төрсөн өдөрт баярлах ба дүнчлэн бүгд өөрсдийн төрсөн өдрийг гарааж байна. Зөрчилдөөнтөө сэтгэлийн хөдөлгөөнийг нарийн илэрхийлэх боломжгүй. Өөрийгөө зэмлсэн нулимсн гол горих үүсгэх ба хүчтэй ширүүн урсгалд урсаж нүд ирмэгтүүдийд ул мөргүй арилна. Миний цаг үе хүн төрлөختнийг дахин нэг удаа сэрэн хүн төрлөختөнд шин эхлэл үүсгэх цэгийг өгөн дахин нэг удаа хүн төрлөختөнд ойртож айсвэ. Миний зүрх цохилж миний зүрхний цохилтыг дагаад уулс баяртайгаар үсэрч ус баярлан бүжиглэж давлгаа тэрхүү химлийг хадгалж гадн цохоо мөрхөн. Миний зүрх сэтгэлд юу байгааг илэрхийлэхэд хэцүү байдаг. Би бүх бохор зүйл миний харцны өмнө үнс нурм болтол шатаа сай гэж хүсдэг. Би бүх дуулгар үе хөвгүүд миний нүдний өмнө цаашид хизээж оршиж эргэлдэлгүй арилаа сай гэж үздэг. Би агуу улаан луугийн аж төрдөх газарт шинэ эхлэлийг би болгоо зогсоогүй. Мөн орвоо ертөнцийнхээр шинэ ажлыг эхлүүлсэн. Удалгүй дэлхийн хаан тусуд нь миний хаан тус болох болно. Удалгүй миний хаан тусаас болж би аль хэдийн ялалтанд хүрсэн учраас би ялгууснаар иргэн ирсэн учраас газар дээрх хаан тусууд оршин тогтнохоо үүрд болно. Агуу улаан луу газар дээрх миний ажлыг алга болох хор найдан миний төлөвлөгөөг тасалдуулахын тулд санаанд нь багтах бүх аргаа хэрэглэж дуусгасан. Гэхдээ түүний залжин арга мэхнээс болж миний зориг мухаж болох уу? Би түүний занал хийллээс сүрдэж итгэл найдвараа алдаж болох уу? Миний гарын алганд байдаггүй ганц ч зүйл тэнгэртэж газартэж хизээж байгаагүй. Ов ойлгогч мэтэр надад үйлчилдэг энэ хэрэгсэл болох агуу лан луугийн тухай үүнээс илүү ямар үнэн байх вэ? Энэ ч гэсэн миний гараар жолоодуулах зүйл биш гэж үү? Намайг хүний ертөнцид бие махбодтой болсон цаг үед хүндрэлтэн миний чиглүүлэгч гарын тусламжтайгаар өөрийн ирэхгүй энэхүү өдөрт ирж өөрийн ирэхгүй намайг мэдэж авсан. Гэвч өмнө нь зурааж байгаа замаар хэрхэн алхах тухайд эндэж ямар ч таамаг байхгүй. Гинж мэдэхгүй бөгөөд тэрхүү зам түүнийг ямар зүг чигт хөтлөх талаар идэх юм хэндэж байхгүй. Зөвхөн төгс хүчтэйр хамгаалуусан хүн тэр замаар эцэстэн хүртэл явж чадна. Зүүн зүгдэх аянгаар газарчлуулснаар л хүн миний хаан тусын хаалгаар алхан орч чаднаа. Хүмүүсийн дунд
Миний царайг харсан хүн, зүүн зүгийн аянгыг харсан хүн хизээж байгаагүй. Тэгвэл миний сэнтинээс гарч буй дууг сонссон хүн хэд байх вэ? Үнэн дээ, эртний өдрүүдээс хойш нэг ч хүн миний үнэн биетэй шууд харилцаагүй. Зөвхөн өнөөдөр л намайг дэлхий дээр ирсэн үед хүмүүс намайг харах боломжтой болсон. Эвч одоо ч гэсэн хүмүүс намайг мэдэхгүй хивээр байна. Тэд миний юу гэж байгааг ойлголгүйгээр зүгээр л миний царайг харж, миний дуу хоолойг сонсдог. Бүх хүн төрөлтөн ийм байдаг. Миний ардын нэг байснаар та нар миний царайг харахтаа гүн бахархлыг мэдэрдгүү гэж үү? Та нар намайг мэддэггүй учраас адгийн ич хүрийг мэдэрдгүү юу? Би хүмүүсийн дунд алхдаг ба би хүмүүсийн дунд амьдардаг. Учир нь би махан биетэй болсон бөгөөд би хүний ертөнцид ирсэн билээ. Миний зорилго бол хүн төрлөختнийг миний махан биеийг харах боломжтой болгох төдийхөн биш. Илүү чухал нь хүн төрлөختнийг намайг мэдэх боломжтой болгох юм. Үүнчлэн би өөрийн махбод болсон биеэр дамжуулан хүн төрлөختнийг нүглийнхэн төлөө яллах болно. Би өөрийн махбод болсон биеэр дамжуулан агуу улаан лууг бут нэргэж түүний ичээг нэц дэвслэн.